цагаан нуур сум гэхээр одоо энэ цагаан нуур гэж нуур гэдэг юм шүү дээ. Нуураараа нэрлэгдсэн юм байна. Нуур маань одоо сумын төвөөс аль зүгт хэдэн километрт байх шиг байна. Урталд одоо нэг 14-15 км байна. За тэгээ маргааш сумын дарга нарт ярьж байгаа нэг 10-15 км давхиж чи нуурын зураг авна. Сайхан байна. Бах тий. Гой нуур. Одоо Монголын усны шувуу цугулдаг. Өө зөө зөө. Тойр бол битүү хойл. Одоо их сайхан газар шүү дээ. Тэгээд хан уул гэдэг сайхан уул байна. Ардталд, нуурын ардталд, баруун ойтолд. Тэгээд цаагаар нуураасаа ерөөсөө 2 км-ийн зайд шилэн мөр уусч байна. Өө зөө зөө. Их сайхан хорт үндэстэй их сайхан жил нуур маань үерлээд сэлэн мөрлөө цутгаж байсан удаатай. Өө зөө зөө. Мөр. Тийм төвөгч байгаа. Тэгээ тэр үед бол хамгийн их ургац авч цагаан нуураар том баян шинэлэг амьдрах тийм ёстой гэдэг өвөгдөөд ярьж исэн юм гинлээ. Тэр биелжсэн. Одоо энэ өнөө жил бол бас их бороо ихтэй байлж шүү. Тэгээд энэ тэмдэл тариа бодоо их сайхан ургаж ах шүү байх. Одоо тэгээд сайхан ургацаа авах баха. Одоо ургацын ишиг гээд одоо ажхуй маань бас хэдэн оноос хойш үйл ажиллагаа явуулав. Бас одоо улс их орондоо бас олон сайхан амжилт гаргасан бах тий. Миний хувьд бол 3 дахь ажхуйгаа одоо санаачил зохион байгуулсан хөөдө баян дулаан ургацын ишиг шаргал тариа гэсэн 3. Тэгэд шаргал би баян дулаан компанитай байхдаа Хөдөлмөрийн Баатар болсон. Өө зөө зөө. Бүр 14,000 эргэлтийн талбайтай том охин ажихуй 4 том баригаттай сайхан компани байгуулагдаж тэгээд тэр зохион байгуулалт тэр ургацаараа Баатар болсон. Дараа нь одоо шаргал тариа гэж жижигтэй компани одоо энэ ургацын шиг компаниг бол 2007 онд байгуулж үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За тэрнээс хойш ургацын шиг компани бол улсын 3 удаагийн авраг болоод байна. Өө зөө. Тий, аймгийн 1 удаагийн авраг, улсын 3 удаагийн авраг. Тэгээд энэ дундаас бол улсын авраг 1, аймгийн авраг 2, сумын авраг 2 төрсөн. Тэ анта их сайхан ургас ургаж бид нар бас их баяртай. Одоо таны хүү бол одоо таны залхамжлаад өргөжлөлөө авч байгаа юм шүү дээ. Аа сүүлийн жилүүдэд бол бие тааж ажиллаж байна. Одоо гол бас бүтээл юм бригад тогтчуулах, компани тогтчуулах, техникээ шинжлэх. Одоо технологио шинжлэх энэ юмдаар бол манай хүү бол бодтой ажил зохиож байгаа. Тэгээд сая 60 жилийн өмнө үеэр бас алтан гадсаа дунгарж ирсэн. Тэгээ бас хөдөлмөр өнлөөсөн төр зэсэгтээ. Тэгээ одоо сайн сайхан ажиллаж амьдарч өр хүүхэд гэр бүлээрээ ажиллаж байгаа. Тэг. Атрийн 1-р аян ч болохоор 1959 он. Тэг. Атрийн 2-р аян болохоор 1976 он. Тэг. Атрийн 3-р аян бол 2009 он гэдэг. Тэгээ энэ Атрийн 3-р аян маань бас Монгол улсад нүлээн ашиг төсөө өглөө шүү дээ. Бид нэр чинь нэг хэсэг бол Хятад гурил хэдлээ, Орос гурил хэдлээ. За тэгээд л бас гаднаас их хамааралтай байлаа шүү дээ. Одоо ямарсан гурилаа бол одоо дотоодоо бүр 100% хангаад баяр илүү гарч шүү дээ одоо тийм. Энэ бол бас энэ 3-р аяныг сайхан амжилттай хэрэгжүүлсэн байна тий. А дээрэс нь одоо тарайланчтай тарайланчд гэдэг юм чиг сан гэж одоо байгуулсан маань бас олон талаар тарайлан ирэх боломжийг хангаж байна. Одоо нөгөө хуучны нөгөө нэг техникч нь сосрогдоод байна шүү дээ үеэд байгаа. Одоо чи сүүлийн мундаг техникүүд гараад ирлээ тийм. Дутаа хэнгүүд тийм. Олон орны хөгжилтэй орны том техникүүд одоо их орж ирж одоо газар тариалын үйлдвэрлэлийн технологи бол шал өөр болсон шүү дээ. Хуучны маш одоо бүр дээрээс нь услагаатай болоод явчихлаа. Одоо услагаатай тэгэл одоо хор цацсан ордон маш их бордоо хийж хөрсөө одоо сайжруулж байна. Одоо энэ хөрсөө чи бордохгүйгээр одоо ургац нэмэгдүүлнэ гэдэг асуудал байхгүй. Одоо соёлын үед бол ихээхэн хэмжээний мөнгө зарж их техникүүд татаж авч одоо их бордож зэрлэг хог ургамлыг одоо техникийн аюу
газрын техникээр олдов. Техник үед бол онгоцоор бас устгаж байсан. Тэгээд одоо талбай маань цэвэршиж сайхан болж. Тэгэл ургасан асуудал бол эндээ шийдэгч юм аа. Одоош тэгээд бүр нөгөө дорон гэдэг нэг сайхан юм үүсчлээ. Яг газар тариалан гэж чиглэлийн том том хүчин чадалтай олон цаг нисэх доороо бас тодорхой хэмжээний тээвэрлэх багтаамжтай юм нисдэг төхөөрөмжүүд бас ялангуяа баруунд бол их нэвтэрчтэй. Манад бас эхнээсээ зарим аж ахуйн нэгжүүд одоо хэрэгжүүлж гинүү гоё. Одоо тэгэл техник хөгжихөөр сайхан юм да тийм ээ. Тэг ямар ч байсан бид нөгөө анхны өвгөн авчирсан компандаар. Тэгээд талбай дуугаа мал орж байгаа тарын талбайд мал орж ийн үгүй гэвэл бас тэгвэрн. Дороонор ингээд нисгээ. Тэгээд дороонч бас яг тэр орцсон байлгээд нэг мал руу явуулахад бас малч үргээ зүхтэн шүү дээ. Тэгээд 5-6 км бас компани тойруулаад юм хардаг. Тий. Одоо тэгээд хаамраар одоо юмнуудаа бичдэг. Янзурын шинэ тухайн техникийн ололтууд бол сайхан нэвтэрч байна л да. Ер нь сүүлийн үед бол тэгээ бас их хөдөлмөр хөнгөвчлж одоо их оновчтой болж байна шүү дээ. Тийм байна. Юм ч яг өөр болж байна. Гэхдээ бас одоо бүрд хэсэг өөр болчих гэж юу аах вэ? Ингээл одоо ингээл олон газар талбай дээр очивол та ингээл амьдралынхаа туулж өнгөрүүлсэн туршлагаас олон залуучд хуваалцаал зөвлөөл явдаг байна. Ер нь одоо манай тарайланчд манаас юун дээр жоохон алдчих гадээд юм бэ? Юун дээр бас их сайхан юмний дэвшил техник одоо юу гэдгийг бас юмуд өөр болоод штэ. Юун таны гайхшрилыг төрүүлж байна? Юун дээр бас алдаад ах шиг байна? Ингээл хараа явж байхад юу бодогдох юм бэ? Залуучуудад юу гэж зөвлөх вэ та? Яг сүүлийн үед энэ мэрэгжлийн бэлтгэх залгам шалааг бэлтгэх асуудал яахан өндөрчих шиг харагдана. Дээр үед бол одоо Таймсүүд, техник мэрэгжлийн сургууль, янз бүрийн одоо сургуультаар унсаас сургаж одоо сангийн аж ахуйнууд болон хүчнийг хангаж ирлээ шүү дээ. Жишээлбэл хүчний айл одоо хөмсөд төгсгөж ирж, тэгэл хуучнаа дагалдаал ингээл техникчд туршлагатай усудаа бараадаал ингээл ажиллаулдаг шүү. Одоо тэр талаар жаахан хангалтнуудаа залгам шалаа цөөгч байна. Ахмадууд нас хийж байна. Тэгээ ахмад туршлах усуд ингээд явахлаар одоо цаашдаа бол энэ техник шинжлэгдэж их нарийсч штэ одоо техник. Тэгэхээр их нарийн сургалт сайн мэдлэгтэй одоо характер гомбаж дээр үед одоо тэгж ярьж байсан одоо бол одоо оператор одоо өөр нарийн болж хөрч явах шиг байна. Тэгээ энэ талаараа бол одоо яхан ажил зохион байгуулж одоо сүүлийн үеийн техникийн мэдлэгийг одоо хүмүүстэд олох сургууль, курс, тэм юмнууд л одоо шаарлахтай байх юм. Тэгээ яг технологийн хувьд л яг ба ер нь бол одоо сүүлийн үеийн тэр хормордо ашиглаад ээлжлэн тариалах систем, оригин систем энтергээд олон одоо зурвслах барих олон талын үйл ажиллагаануудыг олон жил явуулж ирлээ. Тэгээ энэ дотроос бас шилж сонгоод аль нь ашигтай байна уу? Бас нэржимшлийн хүрээлэнтэй үйлдвэрлэл бол их ойртож нэгтэж ажилламар санагддгийг. Одоо нодлингийн үлдэгдэл тариа бодаа хийх байна. Энэ жил бас хор бороо сайтай Монгол орны өнцөг булан буртал их сайхан тариа бодаа их сайхан ургаж ах шиг байна. Одоо дахиад энэ жил ариу их ургац авах бах. Ингээд ирэхээр нөгөө нэг агуулах сам байна бас одоо асуудал үүсдэм шиг үлээ шүү дээ. Миний зүгээрс дууснаар улсын юм одоо нөөцийн агуулах сав гэж одоо ямар байдг юм бол томоохон хувийн аж ахуйн нэгжүүд мэн бас чадлаараа л одоо агуулгах сав бэлддэг бах та. Энэ талаар одоо бас бэрхшээлүүд их тулгарна тийм ээ. Тэгээ ер нь бол бүх удаага одоо хадгалах тийм боломж л манай улсад одоохондоо алга байна л да. За хэдэн гурлын үйлдвэрүүдийн савнд л одоо өгдөг авдаг. За тэгээд яг шидэлтэй компаниуд бол гадаадаас
томоохон эсгэлээдүүд бол барьж байна. Аа байгуулж байна. Одоо бид нар ч гэсэн бас нэг урах цайхаа нэг 30-40% бол хадгалдаг савтай болсон. Ер нь тийм савнуудыг бол одоо газар болгонд л барьж өстой сайдлыг битгээр саваа үлдэж тэр бол чухал асуудал та. За энэ дээр бол одоо улс маань ч одоо арга хэмжээ авах шаардлагатай байгаа. Тэгээ энэ тарианд дэмжсэн энэ одоо сүүлийн үед зартаа хөдөөж хөг дэмжсэн гэд бас яамны хажууд ажиллаж эхэлж байгаа шүү. Тэгээ энд одоо томоохон одоо агуулах сав хадгалах юмнуудыг бол бэлдэх ийм шаардлагатай байна. Зайлшгүй шаардлага үүсэж энэ тулгарч байна одоо бидний өмнө. Одоо ингээд дотоодын гурилны хэрэгцээгээ 100 хангаад илүүдл гараад ирэхээр эн чинь Монголын хөрш орооч өөрөө бас их сайхан цэвэр экологийн гэж одоо бас яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ илүүдл гарсан одоо үр будаага гурила одоо магадгүй одоо улс маань одоо сайхан бусад улс оронтой гэрээ контракт хийгээд одоо гарах талын юм бас бодож болдгоон болов. Хятад одоо өөрснөө гурила хангадаг л байлгүй. Орос ч гэсэн одоо хангадаг л байлгүй. Одоо бас гаргах хэрэг одоо хайшааж гарах юм тийм. Ингээм ер нь сонцогдох юм уу? Бид нар ч далайн гарцгүй орон хоёр хооронд давчлагдсан юм уус ч одоо энэ хоёртойг л харьцахаас өөр арга зам байхгүй тийм ээ тийм хоёр үед бол энэ хятад бол ер нь гурилаа өөрснөө 100 хангадаг уу? Ер нь хятад бол хэрэгцээ таны сонсноор миний сонсноор бол хэрэгцээ байдаг гэж байгаа. Бас уу? Өө зөө зөө. Одоо жишээ нь надан жил үл угаан нэлээ гантай энэ жил ч гэсэн бас зарим нутгуудаар нь гантай байгаа шээ. Тэгээд тэр тэнд эрэлт үүсэх нь шээ. Тэнд бол эрэлт хэрэгцээ үүснэ. Таны дууснаар бас Оросд бас хэрэгцээ байдаг болов уу? Бас Оросд бас олон сая үнэтэй шээ бас. Тэгээд одоо Орос руу бол одоо манай удаа бол авч эхлэхгүй юм л да. Ер нь нэг тийм өөрснөөс их потенциал байгаа учраас тэгээд хятад руу бол хүн ам олонтой газар нутаг аримтай болохоор арай хүнсний хэрэгцээ байх шиг хэрэгцээ нь илүү болов гэж мэдлэгж боддгийг. Тэгээд одоо тэр лүү бас хангах талын юм надны яриад бас стандарт юм аа бэлдэж энэ урлын үйлдвэрүүд гарах гурил бас бэлдсэн гэсэн. Тэгээд тэр нь одоо юу нэ учраас гарах гэдэггүй юм одоо хадгалагдаж байна гэж зарим усуд нь ярьж илээ. Өө зөө зөө. Тийм учраас одоо цаашдаа гадаадад гарах экспортод л одоо гурил одоо хүнсний нөгөө бусад юмнуудаа орлуулах талын юмыг л одоо бодох бах та байна одоо хийх бах тий. Яам засгийн газраас бас тийм бодлого хэрэгжүүлэх бах гэж ингэжл бодчихно. За за бас энэ сайхан сангийн аж ахуй газар тариалгын чиглэлээр нилээдгүй сайхан хууч өрлөө. Танаа хашаанд ороод ирлээ бас тэ ихчлэлийн ажил хийдэг бах тэ оо хөлөмж байна. Олон сайхан жимсний мод байна. Тэсч яцхан бол бас нилэн байна штэ. Яцхан нөхөө 160 цо мод байгаа. Тэгээд 80 литр яцхан төрч 10 гарын төрлийн жимс тарьсан баг. Аха. Одоо өхрийнүүд өхрийнүүд гүзээцгэн бөөр үзгэн тэгэл бараг жил нэрснээс усан тарьсан тоо. За за. Тийм, жаахан. Хүлэмжиндээ бол бас хүлэмжиндээ бас яг л. Одоо энэ танаа хүлэмж нь. Тийм, янз янз нэг тарьсан. Би өөрөө агротехник үзэжтэй болохоор хүүхдүүд одоо бас ядарч нь бойл гэж. Тэгээ би өөрөө их сонирхолтой энийг бас зогсоож чадахгүй л байна. Ер нь зөвхөн хөдөлчлөө үл өгн хэрэгтэй байх шүү дээ. Хөдөлгөхгүй болохоор ч нэг л сонио өргөд яадаг. Энийг сонирхдаг. Тэгээд бас газар тариаланд бас өөрөө газар тариалгын мэдлэгтэй болохоор соосрт энэ бодан дээр бас бодагийн ширхчил тоож метрлэж одоо тийм сорт эрдэм шинжилгээний тийм хүрээлэн гэж байсан тийм энэ бол одоо олон жил ажилласан шүү дээ. Тийм олон жил 14 жил сорт энэ бодануудыг шууд одоо тийм англи шүү дээ. За энэ бол одоо ийм юм аа ийм юм. Тийм маш их олон нэртэй тэгэл тэр нэг аль нь сайн ургаж байна аль хугацаанд ургаж байна орон нутгад аль орон нутгад туршин тэгэл айла хэдэн сая саяар хийвэл гад одоо өндөр ургасах уу айла 4 сарын 30-наас аваад тэгээ 5 сарын нэгэн хүртэл 5 хоногийн давталтаар тарин тэгээ айла хугацаа нь одоо энэ ойрын одоо сангийн ажлууд одоо энэ айла хугацаанд нь тариуд нутагсч байна тэгээ тэр юм тийм юмуд бас
залуу ахтай бол одоо энэ бодоон дээр нилийн ажил л. За за за. Одоо ингээ болох уу? Яриад л зөндөл юм ярих юм шиг. Одоо юу их чинь сайхан чигсэн бууз ч одоо бүр хөрлөө. Одоо тийг одоо өндөрлөйтэй. Ингээ та хоёртай бас сайхан гоё яа. Бас энэ нэвтрүүлгийг олон сайхан хүмүүс үзэж байгаа. Та хоёрыг минь таньдаг одоо сайхан найз нөхөд, сайхан дүүнэр, үр хүүхдүүд, төрөл төрөсөд нутгийн уугуул суугуул зон олон харж байгаа шүү дээ. Тэгэхээр та хоёр минь бас сайхан энэ завшааныг ашиглаад гэдэг шиг энэ нэвтрүүлэг гарах өдрийн мэнслэхийг энэ сайхан одоо гал холомт өргөө гэрээсээ хөтөвшүүлээч. За энэ сайхан нэвтрүүлэгт гэр бүлэрээ хоёр одоо олон жил газар тариалан хөдөөж хөдөлжилсэн хоёр одоо ингэж нэвтрүүлэгт оролцож одоо баяртай байна. Тэгээд одоо цаашид манай Монголын ард түмэн талх тарай илбэхтэй байж, мал сүрэг их өсөж, баян чинээлэг байж, өрхөөр одоо сайхан баян чинээлэг амьдэрч, эрүүл сарвуул байж, урт насаж, удаан жаргаж, цөмөрөө сайн сайхан бах болтугай л гэж одоо ярьж байна да. За байж. За үзэгчдээ монголчуудаа монгол их орныг нь танилцуулдаг сумда сайхан амьдрын нэвтрүүлгээ Сэлэнг аймгийн Цагаан Уур сумаас бэлтгэж байна. За Цагаан Уур суманд байна бас сайхан спорт цогцлбөр үйл ажиллагаа явуулдаг юм байна. Тус цогцлбэрийн дарга Намдстэй уулзж байна. За хэдэн он танаа энэ сайхан заал маань ашиглалтанд орв. Энэхүү спорт цогцлбөр маань одоо ашиглалтанд орсноор тийм ээ. Сумынхаа хүүхэд залуучуудыг бас их сайхан спортоор хичээлэх юм таатай өрчнө бүрдүүлсэн байна шүү дээ. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За манай спорт цогцлбар 2011 оны 11 сарын 11-нд нэгдсэн 500 хүний суудалтай. Тэгээ манай спорт цогцлбар суманд баригдсанаар сумын ард иргэд сургууль хүүхдүүд, дүр хүүхдүүд спортоор хичээлэх болсон. Тэгээ манай цогцлбар нь 6 төрлийн секс дугуйлын хичээлүүлдэг. Үүнд мань хүүхдүүд айгүй их сайхан амрагдж байгаа. Тэгээ сакс, волейбол, шатар, теннис, чөлөөт бүх үндэсний бүх гэсэн 6 төрлөөр хичээлдэг байгаа. Тэгээ сумын сургуулийн хүүхдүүд, тэгээ орой үеийн цагаар сумын ард иргэд мань спорт зал, фитнес, теннисээр айгүй их тоглодог. Итгэвчтэй спортоор бигээ юу би бэлдраа хөгжүүлж манай спорт салбараар үйлчлүүлдэг ээ. За Цагаан Уур сумын бас залуучууд маань ямар спортоор ер нь аймагт хэрэгүүлж байна? Аймгийнхаа олон тэмцээн уралдаанд бас танаад Цагаан Уур сумын залуучууд төлөөлөл болж тийм ээ хүүхдүүд маань оролцдог байгаа шүү дээ. Тийм. Шатрын спортыг манайх ер нь энэ өнгөрсөн жилүүдэд нэлээд төлхөө явсан. Тэгээд улсад баг насны 6 настай хүүхд маань улсад 4-р байр тусгай байрт орж исэн. Сагс волейболын хүүхдүүд маань аймгийн уралдаан тэмцээнүүд идэвхтэй орж исэн. Сагс волейболын бас идэвхтэй орж исэн. Тэгээд энэ нөгөө Дондог Доржи Эрдэнэт гишүүн маань манай суманд волейболын төрөлцсөн сургалттай
секц, балуулын секц ишээлхэд айгүй зүртгэлтэй оролцож хүүхдүүдэд нэг ангийг тэр чигээр нь секцэнд хамруулж бүхт нь юугаар бөмбөг бэлтгэлийн хувтас гээд бүх юм хангаж өгсөн байгаа. Танай бас энэ спорт цогцлбрийн гадаа их 2 сайн хөшөө байна шүү дээ. Ордон байрны хөшөө байна. Мундаг бас алтартай бүхэн хөшөө. Энэ одоо хөшөөнүүдийн тухаас танилцуулж байна. Хөшөөнүүд маань Боохо данцгийн хөшөө. Боохо данц маань манай Цагаан нуур сумын харьяат улсын арслан хамгийн анхны дарга гэж явдаг. Сумынхаа цэцэг дарга. Тийм, цэцэг дарга байсан хамгийн анх. Тийм, ажиллаж байсан. Тийм, дээр үед. Тэгээд улсын Сэлэнг аймгийн Цагаан нуур сумын харьяат улсын арслан гэж явдаг. Боохо данцгийн хөшөө байгаа. Нөгөөх нь болохоор Тохон хааны Буган халиуны хөш сайхан хөшөө байгаа. За, энэ хөшөөний одоо Буган халиу маань болохоор хувьсгалаас өмнө үед одоо Богд хаанд одоо очисан байт юм ба штэ. Тэ? Тэ. Тэгээд 10 гарын одоо даншигийн төрөө авсан. Даншигийн тийм Буган халиу маань 10 гарын даншигийн төрөө авч ирсэн. Тэгээд нутгаа зорж хүмсэн юм биш үү? Тэ. Тэгээд явж байгаа бараа хараад очиод бараа арагийн нутаг дээр босоогороо Басагаар л одоо өд бас яригдсан юм биш үү тийм тийм төвхтэй. Тийм. Тэгэхээр бас их мундаг сайхан хурдүүлэг байжээ. За. Өөр чи юу ярих вэ? А ярил та. Энэ цагаан нуур сумынхаа тухай сайхан ярич. Югээрэ гоё юм. Югээрэ онцлог их олон хүн хамтаа юм биш үү? Тийм. За, ярил. Яр л та. Ярихгүй мө та, ярьч л та. Юу гэсэн үг? Сүм төгсөлбөрийн гадаа тогтчлтийн талаар болж байна. Болж шүү дээ. За, бас энэ сайхан спорт цогцлбрын маань иргэн тойронд бас их сайхан тогтчлууд хийгдэж байгаа юм шүү дээ. Ямар тогтчлуудыг хийв? За, бид нар болохоор 2011 он тогтчл спорт цогцлбор баригдаад гадна талаараа 60 ширхэг нарс төрсэн байгаа хамгийн ихний ээлжинд. Одоо 10 жил ургасан сайхан нарс байна. Тэгээд жимснүүд, жимсний моднууд тарсан өхрийнүүд 19 төрлийн 160-70 ширхэг жимсний моднууд буцоогнууд байна. Тэгээд хаврт нь манайхан бүгдээрээ хамт олноороо цэцгийн мандлуудыг айгүй их сайхан тарж ургуулдаг. Суманда манай спорт цогцлбор яг тасалгааны цэцгээр бас суманда айгүй тэргүүлж явдаг. Ер нь тасалгааны цэцгийг айгүй их бүгдээрээ ургуулах, бүгдээрээ арчлах тал дээрээ бүр хамт олноороо ганцхан нэг хүн хариуцаад ажиллах биш. Бүгдээрээ хамт олноороо энэ тасалгааныхаа цэцгнүүдийг гадаа мандлынхаа цэцгнүүдийг жимс моднуудаа бүгдээрээ ургуулахын төлөө бүгдээрээ хамтран ажилладаг. За, баярлалаа. Хэсэг хугацаанд солилын төв биш солилын төв гэж шүү. Спорт цогцлбарынхаа сайхан одоо өөх түүхээс хуваалцсан юм баярлалаа. За, тань сайхан боломж бол энэ завшааныг ашиглаад одоо цэнхэр дэлгэц зэр таныг үзэн суугаа. Сайхан одоо ахトゥ төрөл төрөсөдтэй, найз нөхдөдтэй нутгийн уугуул суугуул зон олондо сайхан мэдлэгээ төвшүүлээч. За, энэ завшааныг ашиглаад Монголынхаа бүх хүмүүстээ эрүүл инхийг хүсье. Сумынхаа ард иргэд сайхан аав ээжтэй, үр хүүхэд тань ижилтэй, тэгээд хамт олондоо настан буурлуудаа бүгдээрээ эрүүл инх байж, бүгдээрэнд нь наад жаргал хамгийн сайн сайхан бүхэн хүсэн ёроё. За, ингээд мэдлэгээ маань бас айдууны хамтгаар үрдэг байгаа. Ингээд бас сайхан айдуу өргөж. За, айдуу устдад болчихдгаа. Байдгүй. Бүжгэл гэвэл бүжгэлэн, тоглол гэвэл тоглоно. За, бүжгэл. За, бүжгэлч. За, хаана бүжгэлэх үү? А, энэ ч бүжгэлч. За, хамаагүй юм ярьчихлаа.